Bueno, ay, hecho. Ay, yo, bueno, ay, yo, bueno. Hey, you know, you said that you came with me, isn't it? Ay, she said it would. Hey, she had to go to the kitchen to get through the year, too. Now, if you want to get a little bit of a shoe, you know, Эч би нэр сэгнэн өдөр үсээ косолцсон дээ. Талоог амрахга. Эч би чон тайлбар би японоор юу дүүлээ. Ташва анатаны айшкерио. За. X-tuts production үзүүлж байна. Зохиолгүй амьдрал инедмийн шоу жүжиг. Мартин амны баярыг тохиолдуулан 3-р сарын 7-оос 12-ний дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд тасалбарыг тикетсэг юм нэс. Аа, бүгдээ өнөөдөр Хай, сайн хийх. Хөрч хайх. Улгаан зэрэг орж ирээд энэ юм чи улгаарч яах юм чи аа? Харин энийг ч удаа хаалга онгоор хийсэн байсан юм аа. Чи ч удаа өнөнд юу болчих вэ? Чи өөр намайг явах болохоор хийсэн шүү. Аа, нэг тэлөө. Одоо бач та. Хай. Таш шоу ана тэнгэ ажилтэр юу? Хай. Юу гэдэг байгаа бэ? Чи наг орсон аа. Чи юм тайлбарсан. Хай, тэг чи чиг юм уу? Аа, дэшиг чи чиг юм уу? Би мэдэхгүй шүү дээ бас аа. Би ч бас өөрөөсөө мэдэхгүй. Хоол гон хийсэн юм уу чи? Хай, сод дэсээ. Юу гэдэг юм хийсэн юм чи хонгишгүй яа. Өөр хаанаа гэдэг хос том өөдөө санаад байна. Харин хийсэн шүү. Харин гэдэг нь ачаа шүү. Хаанаа юм бэ? Одоо халаа шүү дээ хараа. Одоо халаа гэх юм. Намайг орж ирэхэд яг бидэн байх хэрэгтэй байдаг аахгүй чи. Би хайр бид юу. Чи өөрөө юу хийчих сар цогор хараад орж ирэхэд мэдрэх ёстой шүү чи. Уучлаарай. Тасчихсан шүү. Яс ажил бас үтсэнгүй юу? Сүгвэ. Яг яхан яамаа. Яг гэдэг бай би тийм үрээд ээ та уухан чадчих чи. Чи зөвөр миний ухаан санаа өөр юм чиглүүлээ гэдэг нь. Тэгтээ би ямар жоохон хөвгөө юм ямар. Агаа нуу агаа. Тотол тачи. Сүнио. Япон хүмүүс чинь Монгол дуудаад ах гэж авахгүй шүү дээ. Япон дууд. Аа. Би энэ сүнстэй байшлаа хөдөлсөн. Өөрөөс нь шиг ямар амар харагдав бэ? Айлхан байна уу? Айлхнаар барах уу чи илүү вэ? Өнөө бой бой бой. Заа, би хараа. Би чамдас сүрприз байх гэсэн. Чи тэгээ дуу дуучих гэж наач дуу юм уу юу юм? Интернэтээс сарсан японод чи ийм хөл дуу. Наач биш надад бол тэг сонир биш байх зүгээр. Баруу талын засуу сонсоо гэж яаж сонсож чинь шүү дээ. Дээд хэрэг сонсох чи шүү. Чи тэр өвг мөнхтэй л гоё юм. Камбокийн театрт гэдэг. Оо хэрнээс аливаа ямар юм бэ гэж хаалт үсэ. Оо. Оо. Ядар саяг амдрал ийм хүн маягаар өрлөг. Тэг их дээр нөхөртэй хайрч. Нөхөрт миний сэтгэлийг үл анд. Яа яа. Ийм шиг хайр. Амьдрал яриад гэсэн. Нэгдүгээр үсгийн аргачлах болоо. Оо, үе. А ба соёо үсгэлтэй байх хэрэгтэй юу те? Дахиад анх үсээ дараа мөч юм аа. Яа. Сах болсон. Сах болсон баг. Эг чи өнөөдөр чам шиг ийм их дэрэг би үнэхээр үлдсэнгүй. Чи одоо яах тараа ингээд надтай ингээд Бичи ажил төрөл олж хийлтэй. Чи өөр ажил хийхэд хандлаад хийлэггүй үстэй. Чи нэг ч ихтэй хүн ажилгүй тийм газар ажиллах ёстой байхгүй. Миний мэрэгчлээ олсон шүү дээ. Харин тийм сантех хийх мэрэгчлээ. Яаж утгаараа сэлэлэр болчихсон юм чи яа? Би ангийнхаа найзаа хүүхдээ мөрийг хэлсэн юм. Ямар тэнийг мөрийг вэ наа гэж байна. Би одоо тооч болдог хай. Тэг 45 оны бүрхүүл байдгийн шал. Яваа. Миний амьдрал кино хийсэн мэл. Хэн ямар кино? Лэндмаг гээд. Ямар тийг амьдрал бай чи. Амьдрал яриад тэр дээр яг ингэж хэлээ. За. Тэгээ хийчих бол хийчих. Юу та сандраад байгаа? Наастан. Ямар хэлтэй ирсэн. Би бахад ийм өөр байсан багхай. Ой хогт ураггүй тэгээд л аа ойлоо хогт ураггүй хаашаа дандаа онгохоо байсан би яг нэг хүн ирэх ёстой байсан биш үү аа чи дээр зүрх удаа онгох бас нэг ихтэй хүн ирэх юм өстэй чи
Сэлэсний тоног хадгалсаасаа шманах руу ахир зүхийн шүш. Тэр одоо танаа найз чи биш үү? Гэчтэй карам сонжигд явсан ш. Бай, би тэр чи итгэж байгаа штэ. Дүү нэг байнгын хүүхдүүд ба намайг харж тань. Манай байнгын хүүхдүүд аль бүгд нүс. Ягаа. Шамас мэт эми. За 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 хайя хайя хайя. Таашаа хараад яваач чи. Юу хараад байгаа бэ? Юу таашаа хараад юм өргөлөө штэ. Эми. А бүчлэгийн эсрэг төөс явж байна. Оо, сайн байцгаа нөө. Сайн байцгаа нөө, цаа наашараа. За, гай бүтээрэй чамаг. Надас бүхий хэлэгээрээ би. Зүгээр нөхөртөө сүрприз бүрээд нэгээ хүтсэлсэн. За, өөр алтан цэцэг гэж хүмүн үү? Тийм байна. За, өөр ч өгсөн өргөлхийн дагуу. Гадар дээр шалхаар ирж байна. За, баярлалаа. Нөхөр чи яагаад байдгийг? Тэ манай нөхөр өөдн аж шаргалсан жоохон эвдрээд гэлхүү нэг өөр утсаар нь их болчихсон байх юм л да. Тэ нөхрөөсөө салмаар байгаа юм. Би хатлаа гэж. Би нөхөртөө хайртай. Тийм хүүхнүүдийг ерөөсөө ойлгохгүй. Тэ салгаад хүүхээр үгүй гэж тэмрэлдэг гэрчтэй ямар утгатай байдаг юм. За барьчулна. За юу өмсчөө дусч байгаа бэ? Сүнсээ байш киноны коймоси акартуа. Заа, нөхрөө дуудтай. Яна. Гарчирээд бид гурвын гурвын сүнстэй байж болох үү? Тийм байх тал санхай нөхрөө. Та ер нь такар лишүү. Та хоёр юм гэдэг бие сул тавиарэ. Үчтэй зохот нэцэл баг очт энэ шүү. Эхээг мату чангал байх. Үлцэг инэ. Юу хайра? Сайтар чи ирсэн юм чинад хэлэхгүй яаж шиг байраа. Би өөрө хонхын гарсан бол би тайлах хэрэгтэй байсан шүү дээ хаалаа. Манай нөхөр цогцор өсөлттэй яа. Үй. Аая. Хаврын харгуу сандарч чи. Аая би байна шүү дээ. Хайр нэг л байна шүү дээ. Хайраа. Хайртай шүү чам яг үсээ. Яг тав би чи хуант ирсэн гэхчээ. Уучлаарай мэсгэж өгдөн. Та ойрхон уулзчих болов энэ маань одоо ийм байдлаар орчиход шүү дээ. Энийг өөрчлөж зориулж байгаа юм шүү. Чи миний хар биш. Ямар тэр яваа өгсөн баха. Би таныг гүн тантай уулзгээд ирсэн байна. Оруулах уу? Чи надаас илүү худалч юм бэ? Би худалч биш. Би тэр нэг нохоо шиг ална. Тэр шүү галц учрал та. Чи өөрө галц юм биш үү? Үштэ. Чи штэ. Чи худалч чадах байхгүй юу? Оруу охноор штэ. Мартин амны баярын төлөвлөлт 3-р сарын 7-ноос 12-ний дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд тасалбар тикет зэгэмээс тавлах утас 921-5678 зохиолгүй амьдрал. Мартин туу. Тэ. Яна. Би ер нь амьдралтай ихтэй хүнээс цэцэг авч үзээгүй. Юу гэсэн үг вэ? Цэцэг авч үзээгүй юм хэнтэй хүн байдгийг юм шиг хараа. Чи өдөр бүр авах гэх юм. Энийг өөрчлөв. Би ч удаа яд өдөр болгон шинэ цэцэг өгдөг шттэ. Би ч сарнаа тарьдээ шттэ бас. Оо, ямар гоё. Тэдэтэ аяа. Тэди. Хэлтик багхгүй. Өдөр болгон манайд ирж байл. Өглөө болгон шинэ сарнаа би бидгэлэхэд бэлэн бай. Энийг өөрчлөж зориулж байгаа шүү. Оо, за баярлалаа. Ямар сайхан бас бичүүд ээдэв бэ. Найс нар. Би өөрөөс найс нарын нэг шигэл чарж байгаагүй шттэ. Чи өөрөө гарч явал би гэртээ үлдээл гэр орноо цэвэрлээд хоог ум хийгээ. Яна их юм ярьж шиг боллоо. Аягийн уурал бухимдхан зүг байл бай. Би дарс сундамж ачаа. Үй хэрүү. Дарса дайн дайн юу ярьж байгаа юм бэ? Төө сайхан суугаад өнөөдөр сайхан энэ сайхан нарийн цэнгэж өнгөрөө л дөө. Аяа одоохон сая юу? Харин дарс сундамж байдаг юм зэ. Аяаме. Энэ нөгөө өөрийн чинь багта бүдүүлэг үг. Хитээр дорн чи хитээр нөөлгөрч юм болов уу? Мо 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 мо. Хөө. Чи хараа чи сайхан джентльмен залуу байна. Юу нэг юм их хөө залуу маш их тийм характер гарна гэдэг. Нэг л итгэж болохгүй л байна да лээ. Юу нэг бол бид бол хүнийг хараад бол бас таньдаг болсон уус. Бас арайч тэгдэг залуу гэхэд бол одоо үнэмшил төрхөөргүй. Тэгтээ зүгээр ээ бид байдлыг тодруулах. Энд жүжиглэж байгаа юм байна. Ахаа их хараа жүжиглэж байгаа. Энэ жүжигчин жентльмений чинь цаа жентльмен уу гэж хэлдэг. Хайра! Хайра!
Яа, хоч тэрэ сар сонгох гэж ганцаараа тэмдсэн боо пахтал ба. Өөрчн үй би дансыг өгөхөс өмнө нэг шүлэг хийх үү. Тэгээд тэрхүү. Би ч удаа айдл зориулж байх шүлэг хийлээ шүү дээ. Харцны та сайнаас ганцыг чигсэн амтлахын тулд хан хормогийн хамгийн сайнхыг чамдаа би бий гэлгсэн. Төгөл төр ирэх юм шиг ганцаар чамаас би мэдэрч байна. Тоос дэлгүүр хормогийн юм бүхнийг төсгөлч юм баймаар байна. Энэ хормогийн үсгийг их хөнгөгөөр ээж хөнгөгөөр төсөөлөх нь харахгүй шүү дээ. Манай дэрсэд баярлаа. Өнгөр өрөөнд дэрсэд баярлаа. Баян гэж юу вэ? Улам их баярлаа шүү гэсэн юм аа. Эмэгтэй хүн гэдэг чинь аа. Эрэгтэй хүнээс дандаа сайхан үг бүлийж идэг амьд чи. Харин тийм аяад надад үг хэлэлдэ. Би ч одоо өдрө болгон аяад та нэг их шүлэг зохиож хэлдэг тийм ээ аяад. Дидиди. Остарам сүү нэг өөрчлөж зориулж байгаа юм шүү. Хүй. Та намайг удалтад юу ч хэрэгтэй. Тааламж муулах хоёр чи өсөлтөн ахуй би энэ ч алтархан зүү хэлмэцээд байна уу? Заавал үгүй юм. Энэ шиг одоо би хаал хийж байгаа карри. Удаа чи хийсэн байгаа карри ко одоо сайхан халааж байна. Ерөнхийд нь бизнес болсон байгаа. Тий. Би хаал хийдэн штэ. Өдрөөг өөр өөр. Өнөөдөр Япон үндэстний хаал хийх гэсэн байхгүй. Өмнө нь хувцсыг хамтдаа хай. Яг чи наа одоо таны жижиг дуус нөө хайртай зориулаад нэг шүлэг хэлээ. Гэцэгний чинь үзүүл. Сэтгэл хөдлөл бол байна. Аа яа. Энд хитэж ингэж цагаан гол ч юм өмнөс ч байгаагүй. Аа яа. Одоо надтай хайцтай. Намайг зодохдоо. Би тэр хоц сумски. Яа баавад ин. Энэ хүн хүн чинь жоохон сэтгцэн юм таа ахгүй да. Өмсөн хувцын харамтай. Би зөв гэж ярих сая та хоёрт юу юу ярива аа? Ий чинь хавар болж байна. Синдром нь хөдлөж байна. Би ч одоо энэ хүүхэдтэй одоо учирсан да баярлах нь хаашээ, омдох нь хаашээ. Нэг л суудсан чинь надаас өөр хайхгүй олохгүй болохоор тийм байдгийг. Ээж минь тэрийг хараад таамаас дууг өгч дээ. За за ши энийг өмсдөө ма. За энийг өмсөж байгаа даваа зодддаг багхгүй юу? Оо тийм үү. Хийхдээ нэгэн зодчихлаа. Я Эй, бууж байгаа тачаар тийш үтээх. Аа яа, дрэндрэн. Аа, хүй аа яа. Хараа. За хараа. Яа, болохгүй юм. Юу байгаа юм зүтэй хай. Эмхтэй хүний үс нь бол ухаан дог гэдэг л үгээр өөрөө үсийг хусаал гэж намайг ташуулдаг байх байхгүй юу? Аа, баярлалаа. Ирсэн баярлалаа. Заавчлаарэ. Би баярлалаа. Баярлалаа гэж хэлэхэд юу юм юм шиг санагдлаа. Ийм эмхтэй хөдөө зэрэгтэй авч явах гэдэг нь их юм шүү. Тэгэхээр аягийн өмнөс баярлалаа. Аа, за зүгээр зүгээр харин ирсэн баярлалаа. Зүгээр зүгээр зүгээр. Зүгээр зүгээр баярлалаа. Тийм ээ. Даа. Ордоо ордоо хадааш уу гэдэг юм шиг. Энд ордоо гэсэн. Ээж чигээр хэлсэн. Аа яа. Яг чи чи. Яах гэж хэлж байгаа юм чи ямар миний төмөр үү? Сайн аа гоц намайг ачаад аваа явуусан бол чи бид нэр амьдрал тэгээ дуустал шүү. Үгүй харна. Үгүй таарна. Миний нөхөр мэн төмнөс. Та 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 би тийгээд л таа чи. Та тоос ууцаа тай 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 бас ийгүү харж чи нэрэ. Би хотоо үний юм зохиож хийлэг бол наагүй чи үгүй итгэхгүй шүү дээ. Одоо би ч гэсэн өөрчлөв. Зай. Чи намайг нэг байх хэрэгтэй дээ биш та. Чи одоо чи өөрчлөлтөө болчих. Яах вэ? Би одоо чи намайг ийм байдлаар хүсэж байгаа болохоор би өөрчлөлт. Чи саяны хоёр цэцэг өгсөн үс гэж дээ. Нүд аваад тохирсон би бидний уулзсан болсон. Юу яриад байгаа вэ? Чи юу яриад байна? Аа, тийггүй шүү. Зүг юм чи. Би чамайг ийм амар тай уулзахгүй шүү. Би чиний сэтгэлийг ойлгож. Өөрчлөлтөө яах вэ чи? Чи ийм хүсэж байгаа юм биш үү? Чи байдлаар байх чи бай болоод байх. Байдлаар яаж? Энэ юу? Энэ хоёр юу аа? Ийгээс айчгүй ийггүй юу? За тэгээ та тэгээ өөрчлөхгүй шүү. Тэгвэл чи барааш гинтер өсөмө. Айчтер. Яа, хэмбэ. Хайр хутас өчлөж ирээ.